Сайн байна уу танд энэ өдрийн мэндийг хүргэе. Ука байна. Өнөөдрийнхөө энэ дугаараар би амьдралаа өөрчлөх 3 асуултыг оруулж байна. Хэрвээ та энэ 3 асуултанд хариулбал та өнөөдрөөс амьдралаа хурдцтай өөрчлөх болно гэсэн үг. Нэгсэндээ таны амьдрал аль ч шатанд байсан хамаагүй энэ 3 асуултанд хариулбал та өнөөдрөөс амьдралаа хурдцтай өөрчлөх болно. Тэгэхээр дугаараа эхлүүлэхээс өмнө надад хүргэх зар байна. Юувэ гэвэл трафик 10 сургалтандаа бүртгэл аваад эхэлчихсэн байгаа. Трафик 10 сургалт маань 2 сарын 5-наас эхэлнэ. Хэрвээ та сонирхож байвал uka.com руу ороод сургалтууд гэдэг хэсэг байгаа тэр хэсэг дээр дараад трафик 10 хичээлийг дараад дэлгэрэнгүй мэдээлэл аваараа. Энэхүү хичээлэнд юу заах вэ гэвэл хэрвээ та бизнес айл хэдийн бүтээгээд эхэлчихсэн эсвэл бизнесээ тийм ээ анх бүтээх гэж байгаа тохиолдолд цааш нь яаж олон хүмүүстэй бизнесээ брэндээ ямар ч мөнгө зарцуулахгүйгээр түгээх вэ? Сошиал медиагаар дамжуулж тийм ээ хэрхэн яаж цааша маркетлах бай тухай дэлгэрэнгүй үзэх байгаа мөн өөрийнхөө вебсайт руугаа тийм ээ өөрийнхөө сошиал медиа руугаа одоо Facebook руугаа Instagram руугаа Twitter руугаа хэрхэн яаж олон хүмүүсийг татаж дагалдагчдийнхаа тоог нэмэх, фэнийхээ тоог нэмэх, худалдан авагчдийнхаа тоог нэмэх, үйлчлүүлэгчдийнхаа тоог нэмэх вэ тийм ээ хэрхэн яаж мөнгө зарцуулахгүйгээр хөл хөдөлгөөний вебсайт руугаа оруулах вэ? Тэгээд түүнийг хэрхэн яаж email list-эндээ оруулах вэ гэх зэрэг хичээлүүдийг үзэх болно. Хэрвээ та сонирхож байвал тийм ээ хэрвээ та бизнестэй өөрийнхөө брендийг бүтээж байгаа тэгээд social media-нуудыг ашиглаад цааш нь зөндөө олон хүмүүстэй өөрийнхөө бренд бизнесийг түгээж олон хүмүүсийг худалдан авагчтай үйлчлүүлэгчтэй болгоё гэж бодож байгаа тохиолдолд энэ хүү трафик сургалт танд туслах болно. Тийм болохоор uka.com руу ороод бүртгүүлэх хүсэлтэй бол uka.com руу ороод сургалтууд гэдэг дээр дараад тэн трафик 10 гэдэг дээр дараа дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. За тэгэхээр амьдралаа өөрчлөх 3 асуултын тухай одоо ярья. Хүмүүсийн бараг 90% нь тийм ээ хүссэн амьдралаараа амьдрч чаддгүй гэдэг. Яагаад гэвэл яаж хүссэн амьдралаараа амьдрах тухай мэдлэг, арга байдал туцснаас болдог. Зарим хүмүүс сайхан амьдрахын тулд бүхнээ зориулдаг. Зарим хүмүүс энэ тухай бодоочгүй урсгалаараа явж байдаг. Таны хувьд яаж байна вэ? Та энэ бичлэгийг мэдээж сонсож байгаа болохоор бүхнээ зориулж байгаа гэж би ойлгож байна. Би өнөөдөр энэ дугаараараа маш энгийн 3 асуултыг оруулж байна. Тэгэхээр энэ 3 асуултыг өөрөөсөө асуугаарай. За тэгэхээр эхний асуулт юу вэ гэвэл та юу хүсч байна вэ? Та энэ асуултыг зөндөө сонссон байх. Би ч гэсэн зөндөө их асуудаг тийм ээ юу хүсч байна вэ гэдэг. Ихэнх хүмүүс энэ асуултанд хариулж чаддаггүй. Хариулсан ч маш ерөнхийгээр хариулдаг. Хүссэн амьдралаараа амьдрч чаддгүй нэг шалтгаан бол юу хүсч байгаагаа нарийн тодорхойлоогүйгээс болдог гэж ойлгож байна. Сайхан амьдралтаа болмоор байна гэдэг. Гэтэл тэр сайхан амьдралд юу багтаж байна вэ гэдгээ тодорхойлоогүй байдаг. Мөнгөтэй болмоор байна гэдэг гэтэл яг хэдэн дөрөвтэй болохоо мэддэггүй. Зөв амьдралын хэв маягтай болмоор байна гэдэг гэтэл тэр зөв амьдралын хэв маягт яг юуг оруулад байна вэ гэдгээ нарийн гаргадаггүй. Гой ажилд ормоор байна л гэдэг гэтэл тэр гой ажил гэдэгттэй яг ямар ажил ороод байна вэ гэдгийг өөрөө өөртөө тодорхойлоогүй байдаг. Сайхан залуутай анилмаар байна гэдэг тэр сайхан залуу гэж яг ямар залуу хэлээд байна вэ гэдгээ тодорхойлоогүй байдаг. Хүслээ тодорхой болгосноор үйлдэлээ тодорхой болгоно. Үйлдэлээ тодорхой болгосноор хийхэд амархан болж тэр үйлдэл хийхэд амархан болж тодорхой үр дүнд хүрдэг. Тийм болохоор юу хүсч байгаагаа маш сайн нарийн тодорхой болгох хэрэгтэй. Тэгэхээр өөрөөсөө асуугаараа та юу хүсч байна вэ? Би юу хүсч байна вэ? Хоёр дахь асуулт юу вэ гэвэл та яагаад хүсч байгаагаа хүсч байна вэ? Тэгэхээр хүмүүс яагаад хүсч байгаагаа хүсч байна вэ гэдгээ тодорхойлоогүй байдаг. Яагаад гэдгийг тодорхойлсноор тэр нь таныг хөдөлгөх том хөшүүрэг болж өгдөг.
яагаад гэдгээ мэдэхгүй бол угаасаа утгаа алдна. Яагаад гэдэг нь хэр хүчтэй байна, тэр хэмжээгээрээ яаж бэлэгдэх арга нь олддог. Тиймээс яагаад гэдэг шалтгаанаа мэдэж, тэр шалтгаан нь маш хүчтэй байх нь чухал байдаг. Жишээлбэл нэг байшинд гал гарч байлаа гэж бодъё. А тэгээд нэг хүн тань дээр ирээд тэр гарч байгаа тэ байшин дотор ороод гал гарч байгаа байшин руу ороод та нэг хүний амийг авраадах би танд 100 доллар өгье гэвэл та аврах уу? А хэрвээ хүн хурж ирээ тэмэ тэр байшин дотор таны хүү байгаа гэж хэлэх юм бол та ямар ч хоёрдох бодолгүйгээр шууд үсрээд тэр байшин руу орж хүүгээ аврах болно тэмэ. Тиймээс яагаад гэдэг нь шалтгаан маш чухал байдаг юм шүү. Тэгэхээр энэ яагаад гэдэг шалтгааныг гаргахын тулд эхлээд таны хүсч байгаа юм яагаад танд чухал вэ гэдгээ мэдэх хэрэгтэй. Хоёрдугаарт хүсч байгаа зүйл чинь биелэгдэхгүй байвал ямар хохирлтоо вэ? Хүсч байгаа юмаа бодит болгоогүйгээс болж гарах хор уршиг нь юу вэ гэдгийг өөрөөсөө асуугаараа. Эцэст нь хүсч байгаа зүйл чинь биелэгдвэл ямар байх вэ? Ямар ач холбогдолтой вэ гэдгээ өөрөөсөө асуугаараа. За ингээд гурав дахь асуулт нь юу вэ гэвэл хүсч байгаа юмаа та яагаад одоо болтол бодит болгоогүй байна вэ? Энэ асуултыг өөрөөсөө асуугаараа. Хүсч байгаа юмаа та яагаад одоо болтол бодит болгоогүй байна вэ? Ингээд асууснаар хариултыг олох болно. Жинхэнэ үндсэн шалтгааныг нь олох боломжтой. А үндсэн шалтгааныг нь мэдэж байгаа тохиолдолд түүнийхээ дагуу арга хэмжээ авдаг. Жишээлбэл яагаад одоо болтол бизнес эрхлэнэ гэд эрхлээгүй байна вэ? Яагаад одоо болтол санхүүгээ сайжруулах юмсан гэж бодсон боловч сайжруулахгүй байна вэ? Яагаад дуртай ажлаа хийх юмсан гэж бодсон мөртлөө одоо болтол олж хийхгүй байна вэ? Яагаад гэвэл тухайн хүн эрсдэл хийхийг хүсээгүй байдаг л да. Өөрөөр хэлбэл ямар нэгэн шийдвэр гаргаж арга хэмжээ авахаас айж байгаа учраас түүнийхээ төлөө юу ч хийхгүй байна гэсэн үг. Энэ чигээрээ хэдэн жил явах вэ? Арга хэмжээ авахгүй бол насан туршдаа энэ чигээрээ тэгэх юмсан гэсэн бодолтойгоо явна гэсэн үг. Айдаснаасаа айгаад зогсонг байдалд орно гэдэг нь жинхэнэ айдас гэж би боддог. Ер нь бол хүн нэг юмд яаж хандна бүхэл юмд тэгэж ханддаг. Хэрвээ эрсдэл хийхээс айж байгаа бол амьдралынхаа бүхэл талбар дээр эрсдэл хийхээс айж байна гэсэн үг. Ажил дээрээ эрсдэл хийхээс айн, гэр бүлийн харьцаандаа эрсдэл хийхээс айн, бүхэл зүйлд эрсдэл хийхээс айж байна гэсэн үг. Энэ айдсыг устгаагүй тохиолдолд хизээч өөрчлөлт гарахгүй. Энэ айдсыг хоёр анзаар устгана. Тэгэхээр нэгдүгээрт яаж устгах вэ гэвэл айдсаа мэдрээд эрсдэл авах. Энэ юу гэсэн үг вэ гэвэл айж байсан ч гэсэн хийх юмаа хийн гэсэн үг. Айдсгүй хүн гэж ерөөсөө байдаггүй. Амжилтанд хүрч чадсан бүхэл хүн айдастай байдаг, эргэлзээтэй байдаг, ямар нэг юм санаа зовж байдаг. Гэсэн хідэж айдастайгаа нүүр тулаад хийдгээ хийж чаддаг хүмүүс байдаг. Айдсаа устгах хоёр дахь арга нь юу вэ гэвэл өөрийнхөө зоригтой талаа илүү хөгжүүлнэ гэсэн үг. Энэ юу гэсэн үг вэ гэвэл яагаад хийх ёстой вэ гэдгийг өөртөө сануулснаар тэр яагаад гэдэг хүч тийм ээ яагаад гэдэг нь айдаснаасаа илүү хүчтэй том байсан учраас өөрийгөө улам зоригжуулж хийх гэсэн юм а хийж чадах болно. Миний хувьд бол айдсаа мэдрээд эрсдэл хийх нь арай амархан санагдсан. Нэг ихнийх нь надад маш их олон айдас байсан гэсэн хідэж айдас хизээч алга болохгүй гэдгийг мэдсэн учраас айдастайгаа нүүр тулж үйлдэл хийж эхэлсэн гэсэн үг. Тэгэхээр таны хувьд аль нь байж болох вэ? Айдсаа мэдрээд хийдгээ хийх үү? Эсвэл өөрийнхөө зоригтой талаа илүү хөгжүүлэх үү? Энэ тухай надтай комент хэсэгтээр хуваалцаараа над руу захидал илгээж болно. Амн хэрэгтэй гэдэг гэж бодож байгаа хүмүүс цааш нь дамжуулж тус хүргээрээ. Хүс, хий, хүр зөвхөн таны өөрийн хүсэл эрмэлзэл таныг амжилтанд хүргэнэ. Дараагийн дугаар хүртэл баяртай.